Алс үдэн өтөгт байдуған нээслээл хотоотарай эрэгдэн эмэлэгт хүрч адахуай замда өнгүрх болсан билээ. Тэймээс дүсүйн тотгүлэг хэх бол эхний элжэнд хоэр нэстэг тэрэгтэй болох мүн бүсийн оншлагоуны түүүдэд эмра томографийн аппарат авчуүх асуудлэг оруулхар билтэж үгайм байна. Эрүүлэнхий манаа зохсжуға эмчнэрэй ховд нээслэл хотод гэхэд түргэний тэрэг харин хүдөө жарийс машин ему эсвэл мор мотоциклэс өөр унаа байхгүй. Гэтэл дотуур цусалдажуға хүнд өвчтэн холийн бартатай замд ийм унаагаар явлаа гэхэд эмлэг хүрч чадахгүй замдаа өнгөрч байгаа нь эмчнэрэй санааг зовох болжээ. Нээслэл хот дотроо ч гэсэн замын төгжрэнд орчих юм бол хідэн цагаарч гацах магадлалтай учраас мөн л хүнд өвчтэн эмлэгийн хаяанд нүд аних болоод байгаа юм аа. Гэтэл бусад улс орнуудад томоохон нэгдсэн эмлэгүүд нь бүгдээрээ нэстэг тэрэгтэй. Тэдгээр нь эмлэгийнхэн дээвэр дээр буух албатай байдаг учраас цаг алдахгүй эмнэлгийн тосомж үзүүлэх боломжтой байдаг юм байна. Яалтай үед тэр одоо хөдөө гадаа явж байхад тэр уулын мохонд одоо зас цуцтай намагч алхтай байгаа тэр айлын өвчтөн дээр яалтай мессэсэл хүрхийн тул яалтай эрүүлэн тосомж үзүүлгээ хүрхийн тулд төрөн тосломжийн дээр нисдэг тэрэг заашгүй шаардлагатай байгаа. Энэ асуудлыг бас байнга хороо эндээ хэлцэж байгаад төсвийн тодтолж уулганаар засгийн газарт хийх үүрэг даалгаврыг өгнө. Улсын нэгдсэн эмнэлгүүдийг цаашид нэстэг тэрэгтэй болох зорилтыг тавихын зэрэгцээгээр эхний ээлжинд эрүүл мэндийн салбарын хэмжээнд хоёр нэстэг тэрэг байх шаардлагатай гэж үзээд нийгмийн бодлогын байнгороноос төсвийн тодголд санал оруулахар бэлтгэж эхэлсэн байна. Мөн аймаг бүрт эсвэл бүсийн онцлогооны төвүүдэд дор хаяж нэг эмрэ болон томографийн аппарат аваад өгчих юм бол нарийн шинжилгээ өгөх гэж заавал хөдөөнөөс хот руу зардал чирэгдэл болоод явах шаардлагагүй гэж үзсэн байна. Тэгээ онцлогоо үйлчлэгний төв гэхлээр одоо 6 төвөл байна. 4-оос 6 төв бүсийн төв гэхлээр. Эхний ээлжинд бид төрлөг байна. За тэр томограф гэдэг маань компьютерний томограф маань нэг тэрвум 500-аас нэг тэрвум 800 төгрөгийн үнэтэй болов гэж бодож байна. Эрүүл мэндийн салбарт эмнэлгийн барилгын засвар өргөдөлтлөөс эхлээд шин төрх эмнэлэг барих гэж бөөн асуудал үүсгэж байж арайхийн төсөвт мөнгийг нь суулгадаг. Гэвч эмчилгээний шаардлагатай тоног хөрөмж тутмаг хэвээрээ байгааг эмчнэр хэлж байгаа юм аа. Бүр социализмын үед хэрэгжилж байсан багжаараа хагалгаа хийж байгаа орон нутгийн эмнэлгүүд ч олон байгаа. Тиймээс энэ чиглэлээр нийгмийн бодлогын байнгороор дамжуулан улсын төсөвт асуудал оруулж ирэхээр хандаад байгаа юм байна. Одоо үзэгч тав хүнд зарим мэдээ мэдээлэл тавчханаар хүргэе.